За сайн байна уу? За сайн байна уу? Намаг очир үеийн суур гэдэг. За их нарийн хамт одоо Австрали улсад хоёулаа мастрын зэрэг хамгаалаад суралцж байна. Тэгээ манай гэр бүлийн хүн бол Баярагийн Жавзан Дулам. А өндөр Петрэтэч. Дотдаг нэрнүүдээ хэлээ. Сухрач акагт болно тий. Эсвэл Сука Жака гэв. Сурма сумаач. Тэр нэг охинтай одоо дахиад хоёр дахь хүүхдээ хүлээж байгаа. Баярлалаа. Та минь бусаа нэг үзүүлт. Яг хитэ сартай. Одоо нэгэн нөхцөн. Тэгээд 16 оны 8 сард гэсэн тий. Тэгсэн 16 оны 8 сараас энд сураад хоёулаа. Тэгээд одоо бас бацаа төгчл бай. Охин нь нөө Монгол төлдгээд ирсэн. Тэгээд айгүй санжаар кичээжл явна да. За, харин Жака яг нэг тэнцэнд орсон тий. За, тэр талаараа нэг ярих уу. Би одоо тэрийг яхаар хичээд ийм. Чамаг хаанаарлаг мэдгүй хаана. Тэгээ саяхан манай охин миний нөгөө хоёр клипыг үзсэн мэлээ. Тэгээд аим хэцүү. Хорин тавдуур суудлын Making the Band гээд урлагт амар туртай. Тэгэл дуудлах туртайсэн. Тэгээ сонирхолтой хөтлөгдөд айгүй гоё дуу муу хийгээл айгүй гоё ахах гэж атсан. Тэн чи миний бүр юунаас бүр амар өөр, төсөөлнөөс амар өөрсөн. Цаанаас нөгөө нэг төр чин юун тийм болохоор, project нь тийм болохоор жоохон хөтлөдөөс юм чи. Тэгээд X-тэй гэдэг нэр өгнө гэхээр би аа гэж өнгөрөөсөн чинь дараа нь аюу амар нэрээсээ. Дараа нь батсан чинь. Нэг ингээл тайднаар гарнгууд л бүр бүдэрч унаад. Яасан биш юм бэ гэдгийг ойлгосон. Ерөөсөө биш юм байна гэд тэгээд тэгэхэд би яг ойлгосон л доо. Би ер нь урлагт зүгээр л гоё дуртай байх хүн юм байна. Туулаад явах хүн биш юм байна гэх. Нилээ ирж таарсан. Тэгээ яг гар дахад сугараа ирж таарсан. Тий. Аа, яг тэр таарсан. Бид хоёр нэг юу, тойло цуглаанд явдаг гэсэн. Залуучуудын тэгээд сүмүүдийн хоорондын саксны тэмцээн болоод. Тэгээд анх саксны тэмцээн дээр харж исэн. Өмнө нь нэг Жошхыг таних хэлээд л байна гэж. Аа, тань. Жош ахаа сугараа гээд залуу саксны тэмцээнд орно шүү гэт ийм үндэр залуугаа гэж үзүүлээдсэн. Тэгэл аан заа гэж сугараа гэж тэмдэглэж очивчаал. Тэгээд саксны тэмцээн дээр яг sugar гэд арталтай хэвчсэн. Аа нэг сугараа хэмээн гэж харчихсан. Тэгэл тэрнээс хойш юу асан? Мессеж хийжэл сугараа байна гэд ямар сугараа гэсэн чинь саксны тэмцээнд орсон сугараа гэд. Тэгэл аа тийм үү юм уу гэх. Тэгэхэд нэг ээж маань мэд жоохон таар байсан. Тэгэл ээж чинь би сайн юм байна уу гэж хэлээ. Тэнгүүд нь хариучаад тэрнээс ерөөсөө мессеж тоохгүй хүн амтнаро. Аха. Тэгэл анх тайлсан тий. А миний хувьд бол тэр чигтэй л тактик шүү дээ угаасаа. Э сүмдэр нэг оцсон юм аа. Аа байж өндөрө битэд дөнгөж ахчихч болоод очиад тэгээ байдсан чи харин нэг хотлиг нэг айгүй хөөрх охин суугаад байна шүү. Ааха. Яа анх харчаад ямар хөөрх охин байв гэж ер нь ихлэ шохоорч яахгүй харчаад тэгээ өнгөрсөн. Тэгээ өнгөрч байсан чи саксны тэмцээн боллоо. Назар саксны тэмцээнд би орохоор болтой. Ааха. Тэгээд нь л өстэй байдгаараа тоглоно өстэй. Аа хичээгээл. Тэгээ даагч тэгээ саксны тэмцээн дээр анх би биэндээ хүрлцэн байдаг байхгүй юу? Аа. Тэр зүгээр нэг ингээд тоглоом моглоом тоглоддаг шүү дээ. Гар мараа ингээд зөвхөн. Тэгээл бүр ойроо сарлаа. Ямар хөөрхөн охин бэ? Тэгээ ярьж байгаа юм сонслоо. Шал өөр шүү.
Ааха. За тэгэл миний тактик хийсэн л дээ. Аа. Утасны дугаарыг олж аваад мессеж чиглээл. Тэгсэн чи амар хариу өчгөө баг сар гарan болсоо. Оо за за за. Тэгээ байжсэн харин гент тэгдэг штт. Чи нөөник саксны тэмцээнд ороодсэн сүмэн сугра мөн үү? Аа амар амар олон сугра байсан бох гэдэг юм. Ааха. Тэгэл анх танилцсан да. Тэгээ мессеж чиглээл. Хамт гандуур алхаж эхлээл. Гэтэ бит хоёр ер нь ихэнхтэй зүгээр ингээ хоорондоо юм ярьж нэг нэгэндээ зөвлөгөө өгдөг гэсэн анх эхний ээлжинд. Бараг 2 сар ахаа. Аа за. Зүгээр л ороод уулздаг, хоорондоо юм ярьдаг дээ. Тэгэл тэгж байж гал тэгэл ер нь асуудал өөр тийшээ хандж эхэлсэн дээ. Яг хизээ ингээ тэр нөгөө хооронд ч хайрын тэр юм үүссэн бэ. Дамнер. Аах хамгийн анх уулзах гад уулзъя гэж тэгж ах. Уулзъя гэж хэлээгүй те. Хээ миний тусаа миний хэрэгтэй байл хэлээрэ гэдэг чинь. Тэгээд яг ээжиг имплект ээжиг имплект хүн юу яаж гэсэн ахгүй. Өргөж дэшээд очоо зүдэг. Тэгээд манай ах нэг өдөр ажилдаа болж тараад тэгээд уул нах маань зүдэг гэсэн. Тэгээд яг тэр өдөр нь сугараас туслалцаагаад тэгээд би тав бүр өглөө эрт та 5 өнгөрч авах төлөө 6 цагт лөө бүр өглөө нэг эмлийнхэн гадаа очиж хамтаа очирлоод бүр яг нэг хамгийн хоолцоо нэг сайн хизээ хязааны хамт байгаад бүр ингээл бүр талдад болцсон юм шиг ба. Ерөөс анх нөгөө хүнтэй уулзсаж байгаа чинь ингээл нөгөө гойч гоодол хамаг гой хувц өндөр хүмүүсэл тэгдэж штэ. Ингээл гой юм ярих гал хичээгээл ерөөсөө тийм байхгүй зүгээр л уулзтаа ингээл ээжийн тэр нэг юг эмлэгт очир авах гээд очир авах гээд яг тэгэж уулзчихсан. Тэгээд ерөөсөө нэг сандарч мандраагүй тэгэл хизээ цаны ингээл хамт байгаа л угаасаа хамт байсаар ирсэн шиг тийм өдрүнч дээсэн анх уулзсаа. Тэгээд яг би хүлээгээд би нөгөө нэг очирч үлдээд манайхан ээжийг авах гээд явсан. Тэгээ орж ирэхдээ амар хөөрхи ээжийг тэрээд ингээ өөрөөд ороод ирсэн. Би тэгээл ямар хөөрхи юм гэж хараа. Тэгэл гайгүй басан. За сонгорайгүй. Тэр сүм дээр анх хараад шууд дурлсан юм биш. Тэгээ. Ер нь бол тэгээд шохоор гэсэн л та. Аха. Уралж муурлах нь жай. Зүгээр ер нь шохоор хоол. Тэгээд байж байгаа л яг юу явцсан дундаа гадаад үзмжил угаасаа тасарсан. Нөлөөлөл тэг. Тэгээд юм яриад ер нь хэд юм яриад ирэнгүүт л яг л нэг хүн чинь нэг сүулт нь бодоод тухайж би мэдээг үлдээ. Ер нь ээжтэйгээ адилхан хүн сонгодог гэдэг. Ер нь манай ээжтэй л их ойрлцол байсан л та характер нь. Тэгэл сүулт нь шүү дээ. Тухайн үедээ нэг ээжтэйгээ адилхан үйл сайн санагдчих тээ. Тэгэл ер нь ярьж байгаа юм таалагдал. Үзэл бодол нь тээ. Тэг, үзэл бодол нь яг л надтай. Намайг нэг миний цаана яг ингээ бат цогсчих юм ихтэй мөн л болч таарсан л та сүлдө. Бусдаар тийм тухайн үедээ бол нэг лаг миний цаана цогсох юм ихтэй тэр жишээ. Аа тийм болж байна шүү дээ. Тэг сүлд нь ойлгож байгаа тий. Тэгэл нэг нэгэндээ татчихсан да. Тэгээд сугараач юу асан? Бид хоёр нэг хамт хэдэн сар байлаа? 4 сар байлаа. Хан. Монгол төрч. Ха хамтдаа цог амьдраад Угог хамт амьдраагүй зүгээр нэг хамт ингээл юм ярьж явж маавд гэсэн. Тэгээд сугаа нэг Лондон руу сурахаар явах гээд. За. Бид хоёр угаасаа нэг амар татна амар үжгээгүй зүгээр л хамт ингээл юм ярьж дээсн руу хамт алхаж малхаал. Ер нь л амар их юм ярьж боловсруулдаг. Лондон бараг жил гарсан байлоо. Тэг жил болсон. Би яг Лондон руу явцсан. Бид хоёр яг гоё болж байгаа л биний виз гараад явхаар болсон. Тэгэхэд бол амар гоё юм шил та. Ер нь бол яг өдөржингөө явж гал ядраад ороод ирэл мессенжер асангууд манай хүн амар гоё үхтэй тийм нэлээ урт юм үлдээсэн. Уншаал та лаг хүч орж байгаа. Шууд цэнгэлэгдэл хэлж байна. Тэгэл ер нь тэр үе бит хоёрын үед бас нэлээ хоорондынхаа харилцааг нэлээ бат болгосон үе эсэн. Яг тэгвэл
нэг талаараа манай миний ханий хувьд болохоор би гадаад байсан. Манай хүн Монголдо тэгээ хол байсан. А миний хувьд юм бол манай хүн бас тэр тухайн үед бол ер нь од байсан шүү дээ. Тийм шүү. Тэр удахгүй ярина шүү. Тэр үед бол ерөнхийдөө Питор амир нээлттэй байсан анханасаа. Аа явахдаа ер нь миний хар хань биш тухайн үед чинь миний хар ингээ өөрийгөө завгүй байлгараа гэж хэлээл. Тэгээл манай хүн нэг иймд оролцож байгаа гэж оролцоол. Тэгээ тэр бас их том юу шалгуур болсон. Тэгээ ер нь одоо ингээл хосуудтай ярилцаад нөгөө түүхийн сонсоол анх танилцжсэн түүх анх бивэндээ дурлжсэн түүх өдрүүд ингээл сонсоол ажиглаа харахаар нэг цаанаас нь нэг тодорхой хэмжээний хугацаа нэг цаанаас нь ингээл өгөөлсэн юм шиг тий надад санагдаад байгаа байхгүй. Одоо хэнийг сувраг Лондон руу явуулсан бэ штэ тэр одоо шалгуур нь болов тий би нөгөө баахан шоумонд ороод ингээдээс болохоор амар их хүмүүс залгадаг цаанаасаач дугаар олоод авчдаг юм тэгээд яан зэмдэн дугаараас залгаал танилцсан мэнцээ гэж эсвэл тэгэл мессежчээл залгаж малгаал тэгэл сувраг жоохон хэцээсэн дээ. Тэр их яаж давж гарав сугараа? Сугараад ямар байс? Яг тэрийгээ нэг нууцгүй хэлээч. Яг үнэхээр би яа. Аа, юу нь л хэцүү штэ. Тийш лээ, тий. Тий, сайн болцсон. Миний бас хайрлж байгаа л чинь жил болчиход ирсэн юм чам. Жил бас нэлээ хайрлж нандинж байгаа л ирсэн гэсэн янз янзын хүмүүс залгаад байсан. Гэтэ манай нэг 2-3 юм байгаа юм л да. Нэгдүгээр тх юм бол би угаасаа 100% итгэнэ. Тий. Ямар ч асуудал ахгүй. Тэгээ хоёрдугаар тэгэлхэд манай утсан дээрээ ингээл тэднийг ин зарим нь ядаргаатай гээл тэмдэглэсэн бүү. Зарим нь. Ааж болохгүй. Ааж болохгүй болохгүй гэж тэмдэглэсэн. Нөгөөдөл нь баян залгаж идэг. Тэгэл ийм байгаад ирэхэд ч угаасаа надад ямар ч асуудал байгаа. Яг сүултээ бас манай дүүнрээс хүртэл ингээл янз янз юм хүртэл сонсогдж лээд байсан. Тэгэл аа дугасаа дурлагийн дагаа бол нэг иймэрхүү л байд юмаа нэгэл. Тэгээ бит хоёр юу нэг гоё ярилцдаг лээс тухайд. Аа. Бит хоёр шууд ярилцаал. За миний араа нэг ийм юм байна. Хоёул одоо явах вэ? Аа. Ингээ өргөжлүүлээд явах уу? Эсвэл одоо эндээ зогсох уу? Тэгэл ярилцаал бит хоёр тэгэл за хоёул энэ ч нэ зогсоё гэж шийдвэр гаргаад тэгэл зогссон. Аа. Аа. Тэгээ тэр тухайд миний санаж байгаагаар яг тэр тухайд нөгөө доонууд нь айгүй хийх толоо тий. Тэгэхээр доонууд нэг хвчнийг тийм дорго юм нөө шовны юм шиг те. Тэгэхээр хүмүүс энд тийм очиад тоглолт гэхлээр чи мэдээж л одоо юм дорго юм нөгөө залуучуудаа те янз бүрийн хүмүүс их очиж үзэхээр. Тэгэл бид бас хамдаа яг тухайд нөгөө танд үзсэн штэ тэгэл ярьдаг гэсэн хэрэг байна. Нөгөө мэдээж л одоо жакач тэр дотор хамгийн их өрхнөн байгаа. Тэгэл нөгөө хэн болгон сонирхоол. Тэгэл ингээл эргүүлэл янз бүрийн болдох те сугараас яадаг бол гэл ярьдаг гэсэн хэрэг байна. Нөгөө 2-3 удаас хэрэгжигнэ штэ би. 2-3 удаа хэрэгжигнэх нь хэрэгжсэн хэрэгс. Тэгэл ерөнхийдөө байг болчих. Тэгэл тэрий чил одоо ингээл даваад гарч ийна. Би бинтгээ ярилцаа гарч ийна гэдэг чил одоо ингээл бидний хосын жор гэхээр одоо бас нэг үзэж байгаа залуучууд дөнгөж одоо эхэлж байгаа залуучууд ах юм бол яг иймэрхүү нөхцөл байдалд орох юм бол хэрвээ таны одоо хайртай эмэгтэй рүү янз бүрийн залуучууд залгаад мессеж өчөдөх юм бол одоо манай сувраа хоёрыг хийснээр бол сайхан хоорондоо ярилцаад энэ юмыг давж туулж гарт болох юм байна гэдгийг олж харж байна. Асуулт нь болохоо за хүүхдтэй болсон. Ингээл одоо романс ч одоо үргэлжлээл явсараал тий. Тэрүү залаад хүүхдтэй болсон. За тэгэд хүүхдтэй болох ямар санагдчихэ юм амьдрал танд хандлах тий хосын харилцаа энэ төр тий. Анх бодогдчихсэн юм ээжгээд амир ойлгож хайрлахгүй юм билээ л тий. Хүүхд хүнийг амир хүмүүжүүлдэг юм шиг санагдсан. Өөр чи 20 нас гантайд нь нааш гээд ирсэн тийм. Ер нь бол шүн ингээл унтаж мунтахгүй байх. Тэгээл жоохон ядрах, матрах бол ерөөсөө асуудал биш болчтой юм лээ ээж болохоор. Тэгээл айгүйх юм ойлголсон, гоё яад жаргал бэлгэлсэн. Тийм байсан. Би яг тэгэхэд нөө юу драфтс сурж ирсэн аахгүй англиас ирсэн. Аа. Лэж хойн байна гэж имлэгдээр байна гэж. Аа. За одоо ингээ хүүхд минийх одоо ер нь хэрэггүй л болохгүй хаа. Аа. Тэгээд шалгалтаар таарсан. Тэгээд ойрхон газар төрсөн бохгүй рафлаас. Тэгээд би гараад оо бижигэн л гүйж авч тийч амар төвжрэлтэй. А кино шиг л юм. Бижигэн л гүйгээл. Тэгээд гүйгээл дахиад орсон чи манай хүн байна. Нэг нөө бөмбөн дээр суучдаг штэ. Мэддэг бөмбөн дээр. Тэгээд яг нөө минут нэг 2 минут энэ төр болцсон байна. Тэгэхээр
үүдэнд нь очиод шагаасан чинь ээж гараад ирлээ, халаад өглөө шууд за ор гэж юм үүдэнд орё орё гэлээ. Аймар өнгөрөө ордог байхгүй. Тэгээ ороонаас чинь манай ингээд яг ингэсэн байжсэн нь шууд 2 минутын завсартай байсан. Тэгш чинь нөө шууд уцаа ингээд барьжсэн нь шууд шиддэг шин. Шууд өвдө. Би ач тэгээ би дүнгэд нэжүүл нэг юм нэг царай хараал ингээл ингээсээ шууд зогсоод амжтдаг шийдээ төсөө байжсна аад үг гэл ингээд үг шүү заад үг шүү ааа дүнгэд аваад ингээл тэгсэн чи буцаага шийдэж тээ яа тэгэл ерөнхийд ямар амар өвдөж юу хааж байгааг нь ерөнхийдөө нэг хальт мэдэрчлээ гам л да тэгээ би ч одоо бүтэн мэдэрх юм шиг утас авч шидэг байхгүй таймер сэндэн бүрээ яриад Бурам амар цангатын л төрчихөж байгаа. Тэгээд зүүнэг чи. Тэгээ бурам амар цангаад уус уусцэн чи утас авч өгөөд тэгээ биш яа уус гэсэн чи. Утас авч өгөөд тэгсэн чи буцаа гараад ээж юу аа. Тэгээ буцаа гарчээ. Сэмхэн гарангуутай ээжиг за та авсан дээр ха би ерөөс нэмэр болохгүй маань гэдэг. Тэгээ ээжиг орол. Тэгэл Манай он чинь яг орохоор болоод тэгэл болсон. Тэгсэн би угаасаа нөгөө гидсэнд нахт минийхүү гэж ярьдаг байсан байхгүй юу? Аа. Нам амнаас уншаад нөгөө хүүхдтэйгээ ярих хэрэгтэй гэж яриад минийхүү гэж ярьдаг. Тэгээ бүр нөгөө тэгж яриад ахаар чи хүн өөр шууд цаана хүү гэж бодчих тийм үлээ. Аа. Тэгэл байжсэн чинь л цаг хонголоо эсвэл байна уу гэсэн байна гэл тэгсэн чинь дөрөл 300. Дөрөл 250. Дөрөл 250 гэдэг шүү дээ. Тэгээ тэгэхээр дөрөл 250 хэн заат наад чиг л нэг авар гэдэг байна. Бид тэр секунд чи амар хурдан удаа надад санагдчих واخгүй. Тэгсэн чинь хойноос нь охин гэдэг тийм. Тэгээ дөнгөд нэг хэсэг жоохон ингээ гайхт. Шок. Айгу мангар тэгээ шокнд орчт юм. Анаа топор. Юу явж байгаа л яг Нэлцэм гараад ирэнгүүт чинь шал өөр болно. Тэгэл тэр анх ингээд хүүхдэд тэмэрж явах тэр мэдрэмж бол шал өөр байгаа юм зүтэй. Айгүй мэлээ. Тэгээд яг нэг сонголт амар адилхан зүгээр аавыгаа яг дөрөөсөн чинь. Зие за. Одоо нууц шал одоо гарах хүү юу охин уу? Хүүсийн мэдсэн үү? Мдэг байгаа. Мдэг байгаа. Аа, гин. Анхних дээрээч гэсэн ерөөсөө мэдээгүй. Хоёр харуултгүй юм. Аха зөв. Бас тэр нь гоё л да тий. Тэр нь тий. Аа маа нэвтрүүлэлт орж байгаа хүмүүс би энэ дээр амлалт өгж байгаа байхгүй юу? За, ийм сайхан хайр ингээд ийм сайхан төгөөдийг туулаад явсан өнөөдөр та хоёр би энэ дээр ямар амлалтыг өгмөр байна? Та хоёр нөө дөрөв хөлтэй олъё гэж боддог байхгүй юу? Тэгээд ер нь л дөрөв хөлтэй нь л зоолтой гараж өгнө л гэж хэлээ та. Сураад ихтэй арай илүү хөөхт өсөөд өгдөг. Дөрөв хөлтэй нь л гараж өгье гэсэн хам багач. Одоо ингээд жишээ нь ингээд энэ тэнд одоо ингээд одоо ажил дээрээ явж байгаа та ч юм уу эсвэл ингээд гинт гэж санахаар манай өнөө тэр нэг хөөрхөнд өчт юм ингээд хамгийн дөрөв бодолд орж идэг. Тэр юм нь юу вэ? За миний би энэ дээр шууд эхлээд хэлчихв. За. Наа нэгтэй. Энэ хахад гэнэ. Энэ харж тий. Тий. Хахад нэг тартай. Тий. За. За би болохоор ер нь нүдэнд нь тартай. Тэгээ энд бас нэг юм гэдэг. Аа тий. Аа тийм биз дээ. Аа тийм гэв. Тийм. Тий. Синди кропын та миний хинталтай ажиллаа. Айгуу дайчин. Надад айгуу тэр нь гоё санагддаг. Айгуу дайчин жан чанартсан, чанартай. Хөдөлмөрч дайчин ер нь за гэж ханзуугаа шамлал. Юунд ч чамбаг ороход билээ. Жан чанартын дуртай. Би тийм нэг жоохон хурдан бохгүй. Хөргөн ота манай өнөө хийж байгаагаар ингээд яг тэр үед надад би нөө юмыг хурдан хийч гэдэг. Мэдээж очих цэгтээ хүрдэг. Гэтэл замд нь 2-3 хий гიშгдэг. Аа. За, ер нь ойлгоцоос те. Аа. Дингэнд 2-3 удаа хий гიშгэхэд яг тэр хий гიშгэлтэн дээр мань миний айн бол
яг хажуугаас хилдэг. Тэр хий гიშгэлт болгон дээр зүгээр л нэг сүр болохгүйгээр ороо. Ингийн байж гал хоол идж байгаа ч юм уу. Хойлоо бит хоёр өрнө бол яг одоо нөө ярьж байгаа болохоор ингээд бие өрөө тань л та. Бит хоёр байн гарган дээ. Хүнжаал дундуур нь манаа унаад л найр гэдэгчдэг. Мичүүл яаж ийна гээл те. Шууд хилчдэг. Тэр хий гიშгэлт юм аа ингээд. Яа тэр зан чанаа бас их бодож байгаа л хилдэм юм шүү. Яг гоё сайн найз шиг байд юм шиг санагддаг надаа. Бүх юмаа л ер нь яриад зөвлөгөө ер нь амар их хүсдэг гэсэн ороогаас. Яах уу гэл жоохон юм болгоно хэлдэг. Тэр ер нь нэх юм мануч битэрт ер нь нэх нугаад идэх юм байдаг. Тий, шууд ярилц. Шууд бүх юмаа л ярьцдаг. Жоохон юм байсан гэсэндээ яриад. За яаж ийн хараа ямар асуудал байна нойло. Яах уу гэл Тэгээд нэг яг мэддэг болчтой юм шиг байна. Жохон үйл хөдлөл мөдлөл тэгэл харц марц тэгэл царайны хөвөл мөрлээс нь мэддэг болчтой юм шиг байна. Тэгэл юу яасан яагаад ингэж байгаа яагаад тэгээд байгаа гэж тэгэл дээр харин тэгсэн чинь тэгээд гэл тэгэл хамаг юм байна шүү дээ. За эн чинь бас маш хэрэгтэй жор шүү дээ хүмүүс те хосуудад болвол эмхтэн үн чи ер нь аль жоохон дуугаа болчихгоод байдаш тий. Гэтэ би тэгдэг ч гэж магадгүй тий. Ер нь би ингээл дуугаа болчихгоо гэдэг өхгүй дотроо ингээд юм бодоод тэнгүүтэл тэгэл татгаал эхэлж байгаа юм чааж байна. Би өвөндө хамгийн их баярлж талархаж исэн үеэсээ хаалцаач ээ. Ер нь айгүй ер нь бүх юмд л амар ихгүй баярлж явдаг. Сугараас учирсан яг сугараас миний яг хэрэгтэй цаг үед яг гарч ирсэн хүн шиг санагддаг. Тэгэл одоо ч гэсэндээ ингээл бүх юм дээр л яг л сугараал надад тань болол тэгэл гоё байгаа. Тэгээд спитаар ер нь айгүй хэцүү цагуудыг хамт тулсаа. Тэгээд тэр нь болохоо бас бит хоёрыг ингэж яг ингээд найз шиг сайн найз шиг ингээл барин нэг хүн шиг байлгаж байлгадаг байх гэж боддог. Хажууд яг ингээ магтаад байгаа аймаг сугаа юм л ингээ харсаж байгаа уулаа болсон шүү дээ. Бид манай яг энэ хоёрын өдөс энэ нөө нэг гэрэл байсан. Аа тэгээд өрөөнийхөө гэрэл ингээ нааш ингээ далилхчихгүй шар гэрэл. Аа за за. Тэгээд ер нь хүмүүс үдсэж байгаа бол бит хоёр бол ийм амар бор улаан юм. Тэгээд таа юм бол гэрэлтүүлэх сайн бит хоёрын гэрэл. Удаар юм байна. Би гинт нэг юм санала. Сугараа нь Лондон руу явсан хайгуур нь айгүй гоё. Би нэг юм дээр баярлж авдаг. Хүмүүс болохоор нэг аав ээжигээ халтанд оролцуулах амар дургүй дээ штэ. Сугараагийн аав ээж нь болохоор битүүрийг амар гоо дэмждэг. Тэгээд нэг жишээ гэх юм бол нэг сугараа Лондон явсан хайгуур нь сугараагийн аав ээж хоёр нь намайг хамт сураа байх байгаа шээ бид хоёр яа уулзаад нэг хэдэн сар л болсон байсан тэгээд энийг яг анта хэдэн сар л болсон байсан тэгээд юу эйжент гэсэн чинь хамт кино үзээл надтай хамт кино тийм хамт гой хоол идэн гээл тэгээд бөөнөрөө нэг хамаатнуудаараа хоолн дараад нэг оройг юу ахчихсан тэгээд хамт намаа бастуудаж авчираад тэгээд эйжент ээж аа хоёр нь айгүй гоё юу ажилласан. Нээлттэй байсан. Тийм нээлттэй байсан. Тэгээд анхнаасаа Жака гэрийнхэнд нь ээж авд нүртэл маш их сэтгэл нь нэг ойрхон тоссоо учраас сүүд айгүй яасан биш тийм ямар гоё юм. Ээж аауд юу нэг амар их дэмжиж өгдөө. Тэр нь бас амар гоё баярлж байгаа юм аа. Гэрийнхэн бид хоёр бас гэрийнхэнда бүр үргэж анх уудаж эхлэхээс өмнө гэрийнхэнда амар нээлттэйсэн. Бид хоёр хамт уулзч байгаа, бид хоёр ингэж байгаа. Бид хоёр ингээ гадуур хамт гарах гэж байгаа. Ийшээ явах гэж байгаа, тийшээ явах гэж байгаа. Бүх юмаа гэрийнхэндээ хэлдэг. Тэгээд ер нь гэрийнхэн маань амар дэмждэг те бид хоёр. Тий. Оо, миний хувьд бол би хайрынхаа бүх юмд нь баярлж явдаг. Аа. Тий, тэгээд мэдээж хамгийн их баярлсан юм бол хамгийн их баярлсан юм бол бүх юм баярлдаг. Тэгтээ дотроос хамгийн их баярсан нь мэдээж надад тэгээ миний гэр бүл маш ухаантай, маш бяцхан тийм маш бяцхан ч яг гоо бяцхан маш ухаантай хөрхөн гүнжиг бэлгэлсэн. Одоо хоёр дахь
хүйсний мэдгүй байна. Билгэлгээд бас явж байна. Хүлээж байна. Тэнд бол хүлээж байна тий. Энэ маш их баярлагдав. Тэгээд бас ер нь маш их ойлгодог намайг. Тэгээд маш энгийн байж чаддаг бит хоёр. Тэр одоо ажил байсан ч юу ч хамаагүй идэг. Ерөөсөө ямар ч тийм бит хоёр одоо чадахгүй бишээ, энэ арай бишээ гэсэн юм байдгүй. Тэгэл нөгөө асуудал биш таарэ. Нөгөө зөвчүүлчих яа хамаагүй, ямар ч хамаагүй юм идэг. Тэгээд тэрэнд нь тэр болгонд нь одоо эмхтэй юм байж ич ямар ч асуудалгүй одоо тэнд ордогт нь би бас маш их баярлалаа. Чим баян зан зин байдаг л та. Тэн дээр бол мэдээж хасын харилцаа юм би чинь хоорондоо хэрэлт нь мод нь огт хэрэлтгүй ингээл зөвхөн ингээл яваад тань яахгүй шүү дээ. Сайдалч мод. Хөр ингээл юм тийм үү? Модцгүй гарвал яаж тэрийг шийдэж ийн? Ер нь ах мэдрэмжтэй байх хэвээр. Ер нь би асаад уралчил нүдрөө харах хэвээр. Би асаад ингэ уралж ах, би асаад уралчил ингэ зүгээр болох нь. Нөхцөл байдлыг амарсан ажиллах хэрэгтэй. Асаад уралчил, насаад уралчил энэ хүн гайгүй болчих нь. Эсвэл асаад уралчих нь би чимээгүй очил энэ хүн гайгүй болчих нь гэдэг маш сайн анхаарах хэрэгтэй. Заавал нэг нь уралж ах, нэг нь чимээгүй байх гэхээр чинь ойлголцохгүй байдаг шүү дээ. Тийм бодлоо юм гэж байдаг шүү дээ. Угаасаа буруу ойлгол уурлаад багт чинь чимээгүй байгаа тайвал тэгээл угаасаа л буруу ойлгочихчих шүү дээ. Тэрэн дээр ураад идэхгүй. За чи зүгээр намайг зүгээр тайвсан чи намайг зүгээр тайван сольчих. Би ахаар ингээл бах юм аа хэлж хэлэх юм дээ. Зугтаахтай дээхгүй. Бах юм аа ингээл тэгдэгэдтэй гингүүтэй шууд ингээл хаяа ахгүй юм. Ботож татаж очиж бол чи зүгээр тайвсан чи зүгээр л ингээл намайг сонсчих гээд. Сора ингээл баах юм яриад байдаг. Би бүр тэрнээс нь амар айдаг. Сора бүх юм эхнээс нь тайлбарлал. Гэ энэ чинь арай ингэсэн багхгүй. Тэгсэн чинь тэгсэн багхгүй гэж бүр тайлбарлаж өгөөд. Бүр тэнгуут би ингээл ярих юмгүй болчихсон шүү дээ. Тэгээ дундуур нь ингээл бас нэг юм хэлмээр санагдаж шүү дээ. Тэгээ би ингээл хэлгээл тэнгуут сора. Гэ гүчин намайг л дуусгачих. Тэгэл дуусгаар л би нөгөө хэлчихсэн юм аа марцаа өөр нь гараад баг. Тэгээ өөр нь гараад аа ингэж ойлгосон дараа санан гот өө тэгж хэлдэг гэж. Яг нэг тиймэрхүү юм бом болоод ирэхэнгүүт Жака ингэж ярингууд нь яг миний ярианы юу сайн уучраас. Тэгээ амиг үрсэн уучраас ерөөдөө гялс тэр хооронд нь яг юунаас болоод байгаа нь гадарлангуудаа ингэж гаргалгаа гаргачихдаг хөхгүй гялс гялс. За хараа үр яг ингээ сонсчи би чана бүгдийн ихнээс нь хэлээ. Тэгээ ингээ бүгдийн яриад явангууд манаа өнөө шартаа. Гэгэл гээ чи тэр чинь ингээс тэгэл үгүй хараа тэр чинь ийм учраас ингээд ингээд ингэчихээ багаал ингээл дан хаалт хийгээд ингээл ингээл тайлбарлаад явчихдаг аахгүй. Тэнгүүд яг би тэрийг ч нэг тэгж аим боддгоос тэгсэн чи манаа нэг өдөр тэгж тоор яг ярилцваа тэгээ ярилцчих байхдаа тэр чинь мангаа шүү дээ их гоёор л хэлээд. Тэгэл яг ингээд явж байгаа би бүх юмаа тайлбарлаад дууссан чи манаа ингээд бүр нэг шар нь хүрээд байгаа таарч байна. Чи юу надад лавг ярьхаар ингэдэг юм бэ? Хойгод нэг юм орхоор өдөс тандаа ингээд надад бүр ямар ч үг нэг үг хэлэх тийм орондоо үлдээхгүйгээр ингээд бүгд тайлбарлчихсан байгаад байна. Тэгээд бачаад зүг гинт инээд өрөөд ингээд нэрэл тийм байж таа гэж байна. Тэгээд За хайр нь одоо чавааг сонсч хайр юм хэлэхгүй гээд. Тэгэл яг сонсчихсэн чинь сонсож явах явц дунд л ингээл ярчмаар санагдаад байгаа ч гэе. Дээжтэй гээд тэгэл одоо болохоор миний хувьд бол ерөнхийдөө юу хадیں۔ Манаа ингээл юм хэлнэ шүү дээ тий. Энд мэдээж эмхтэн өнөө байгалийнхаа хөлдөр угаасаа эмхтэн өмд эрэхтэн өнөөс жоохон төргөө урлаа шүү дээ тий. Тэнгүүд жоохон төргөө. Жоохон л төргөө урлаа шүү дээ. Тэнгүүд Төнгөд нь би одоо чимээг болчихдог байхгүй. Аа ямар? Гэхдээ би тийм төрлийн хүн биш байхгүй. Гэхдээ одоо би хичээгээд байгаа юм. Тэгээд чимээг олонгуудаа эсвэл би ингээд дивчдэг байхгүй тайлбарлах гал. Яг ингээд бүх юмыг тайлбарлж дуусгамаар санагдал. Тэгэл чимээг олонгуудаа заа хайр нь ажиллаа л ингээд гараа авчихдаг байхгүй. Тэгээд гарч явж байгаа ороо дөрөнгүүд Жака Миний шууд
шал өөр юм болцоод тухайн үеийнхэн нөө нэг нөө эмоц шал өөр байх болцсон. Шал өөр болцоод тэгэл чимээгүй ажаад би угаас хажууд нь суугаад ингээл ажаал хоёлаа нэг нэг рүү гараад инеч. Тэгэл бүх юм. Тэгэл бүх юм. Тэгэл ингээ хараад чи тийм штэ гэл. Тэгэл яриад өнгө. Ойлцохгүй жил хичээдэг дээ. Хүмүүс нөө нэг өөрлөд ойлголцохгүй уурлаад ичтэй өөрийгөө ойлгох гад. Тэгээд энэ хүнээс ингэсгэж байгаа салчаад гэж бодоог бол ойлголцохгүй ч л уурлаастай. Хүнээс яг юу агаад тэгээд ойлгосноор дүнгэлтэй. Тэгэл дараа нас айгүйх боддог л доо. Яг юунаас олоод уурчих гээд тэгээд дараа нь ингээл ийш нэг хүн амьдралын төлөө зүтгээд ингээд явж хат би ч шалт нэг уурчлаа тэгээд тэгээд Батраа ер нь амар их юм боддог дараа нь уурлахтайхаа дараа би ч нэг тийм юм да энэ дээр нь уурлаад тах яах вэ гэдэг юм. Аа. Шиг энэ өгчий. Хара хөргөөх гүн тулд те буцаагаад өргөжлүүлээд ингээд энэ хайрыг улам илүү асаахын тулд тал тал жишээлбэл ихтэй ямар арга хэрглэж ийн эмхтэй ямар уур ухаан гаргаж ийн. Одоо жишээ нь одоо би ингээд өглөө болгон дөлгөөнөд ингээд цай бэлдээд өгдөг энэ бол миний хос юм жаа. Тэр нөө яг найз үуч учраас заримдаа бас нөө яг эрэгтэй эмэгтэй хүн тэн дурлалт хосууд гэдэг юм бүр ордос хайчихдаг. Заримдаа заримдаа ихчдүү ойш их юм шиг заримдаа нэг дэ хоёр яг нэг галзуу найз үуч ингээл тэгээ яг хаягдаад ирэнгүүд нь би ажиллаа гэж явж байгаа л ингээл хичээдэг ихгүй боддог ихгүй дотроо яг нэг орно нэг яг халуун байсан үе юм шүү дээ. Цас мас ороод тэгэл гадаа хойлоо алхаж юм алхаж ийсэн үе юм уу. Тэгээд тэрийгэ бодонгод ирээд ярьдаг хөх. Араа чи битгаар бас л нэг тийм богино хугацаа гардаа үлдээгээгүй юм шүү. Хойлонд ийм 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 байсан шүү дээ. Хойл ингэж ийсэн шүү араа гэл. Гэтэ ингэж яг ингэж ярихгүй л дээ. Снай нэгтэйгээ нэг яг нэг зай гараад санамсргүй ярьж интэрлээ шүү. Тэгээд санамсргүй ярьж зэрлэнгүүд манай хүний нүдэн угаас яг та хоёрын сайн хэлдэг шиг ингээд нүдний шал өөр болоод ирдэг. За тэгэл ерөнхийдөө сэтэрч чамчаа. Тэгэл дахин дөрвөлөө ачиж байгаа юм зэрэг. Засаага бодчихоо. Чи яг хаяа би нэг хаяа хаяахан нэг гадна дотны хоол хийх гэж оролдтой. Би та хоёр нэг юм дээр амар санаа нийлдэг. Тэр нь бол хоол. Ямар ч ингэж мөнгө зөнгөгөө хойлоо дараа 7 ногт ин ким биш те яг одоо тэрийг яг ингэвээ яг гэсэн хойлоо тэн ч ач хоолы төгөнгө тэгээ. Тэгээд яг но хоол идчих тохиолдолд бит хоёр бас амар яриа өрнөлдөг хөхгүй. Энд тент гой газар ороод хоол идэхэр яг тэр орчинд нь ороод тэнгэд ярингуудаа яг бит хоёр амар мөрөөддөг хөхгүй. За хойлоо да ингэчүүл арай ингэчин дагаал тэгэл зарим тохиолдолд яг нэг жил 2 жилийн дараах юм а мөрөдн зарим тохиолдолд бүр нөө нэг бас нэг аа тийм тий уртын юм мөрөддөг тэр нь айн гоё байдаг. Ер нь яг энэ бүх юм маань болохоор маа аав ээж нараас ер нь улбатай л да. Яг л хүн ч нөө нэг яг нэг дан аав ээж биш л ахал та ер нь нэг модель байгаа шүү дээ. Одоо чи надаа бол манай аав тий миний модель бол манай аав. Би аавгаа яг л хараал. Миний ээжийг яаж хайрлж ийн? Яг чи ингээд их нэртэй өгөхөй хичээдэг. Гэтэ бусад зарим нэгэн хүмүүс бол ахыгаа ч юм уу тий. Шүршаал өөр хүнийг ч юм уу бас модель болох зэрэг байх л та. Миний модель бол аав байдаг. Тэгэл яг л тэр шугамар л ерөнхийдөө яваал. Тэгээ яг энэ дэшин энэ юу гэвэл завшааны завшааныг далиндуулаад аав дах ойлч шүү гэж хэлье. Хүн чадж байгаа. Ямар гоё юм бэ? Нэрээ сугараас би анх удаагаа юм сонсч байна. Тэ? Ямар гоё юм бэ? Модель болгож явж байна гэдэг чинь тий. Тэ манай хасууд үзэж байгаа усуд бас маш зөв юм хэллээ. Одоо ирээдүйд бол та хоёр болоод хүүхдийнхээ модель болох нь шүү дээ тий. Та хоёр л хүүхдийнхээ нүдэн дээр би бинийгээ сайн хайрлах чадвал та хоёрын охин, та хоёрын хүү гэр бүлээ тийм гоё авч явах нь шүү дээ. Маш их баярлалаа. Гоё юм хэллээ нэрээ. Нэрийг бодсоч миний модель үе юм болоо гэж бодчих шууд. Тий. Тэгээ ер нь бол бид хоёр нэг юу хад шүү дээ. Би бинийхээ дургүй юм амар шинэ.
чанасаар бүр амирсан ухамсараар хийдгөө. Жохон ингээл дургуй хүмүүстэй гарч орохгүй ч юм уу тийм байнгут л. Ер нь царайнаас нь би нэг гарчаад ирэх л хүмүүс. Би жоон царайгаа жоон сонирн болоод ахан гэл. Тэнгүүт намайг амирсан ойлгочихсон. Тэгэл амир хурдан хүрээд ирдэг. Тэгэд би тэрнээс аваа баяр л тий. Гүрэж би хийх ёстой юм чинь би залуу хүн гэж ч юм уу тэгэж хийдгүү. Тэгэл дуртай юм нь болохоор айгүй сайн хэмждэг. Нэр төрөө нэг талрах баярлсан юм гээдсэн шүү дээ. Тулгамдаа дутуу арилцсан юм байна. Манай өөний надад нэр миний аим маш их баярлж явдаг юм бол надад хизээж үгүй гэж хэлдэггүй. Таараг үгүй гэж хэлсэн тохиолдол яг одоо ингээд эргээ бодох нь байхгүй. Би одоо санал болгосон дээ. Эсвэл харин ингичгүй гэсэн юм дээр хизээж үгүй гэж хэлдэггүй. Тэгэл минийэр чадна шүү дээ. Тэв тий. Ойл. Тэгээд нэр тэнд нь их талрах юм шүү. Залуу хосууд бид нар бол залуу хосууд шүү дээ. Ерэн залуу хосууд юу төлөвлөж явдгийг тий. А тэр дундаа бас ер нь бол юу төлөвлөх ёстой юм бид нарт те ирээдүйн 5 жил 10 жилийн дараа ямар оо гэр бүл болсон жака юу гэж боддгийн сугра юу гэж боддгийн те за миний би чир хоёроо миний шүү би болохоор эхнэр хүн чинь бас яг хувь хүнээрээ төлөвлөж болтгүй юм байна л да би өмнө нь болохоор сугратай танилцаг байхдаа ч юм уу миний төлөвлөжсэн төлөвлөгөө шал өөр. Одоо ингээд амжирч байгаа төлөвлөгөө маань шал өөр. Тэгээд өнөртөө болохоор бас төлөвлөх юм гэхээр ихтэй. Аюу хэцүү заяа. Ер нь бол би одоо ингээд дөрөвт гаргана шүү дээ. Тэгэхээр тэргээ би 3-4 жилийн дэйтэ. Төрүүлэн гэхээр 3-4 жилийн дэйтэ би их юм амжилт хэрэгтэй юм байна гэж амар боддог. Тэгээд ер нь бол тэрэндээ зохицуулч яваад. Хоорондоо ярьдаг юм гэх юм бол зүгээр яг хоёр боловсралтай амар анхаарыг гэж боддог. Залуучуудаа хөл нийллээ талахыг амар их хөгжөөд байгаа. Тэгээд залуу уу айгүй мундаг болоод байгаа зурж гарч. Тэгэхээр бас айгүй их суралцах юм тэднээс суралцах их юм байна. Тэд нартай бас энэ тэнцүү байх андал бас яг суралцах юм амар их байгаа юм шиг санагдав. Тэгээд хоёр суралцалт ер нь амар сайн. Харж байгаа одоогийн байдлаараа л. Бид хоёр ихний альжинд богино хэмжээчтэй ерөнхийдөө бид хоёрын төлөвлөгөө л одоо энэ хойлоо мастерынхаа зэргийг амжилттай төгсөх хэрэгтэй байгаа. Тэгээ амжилттай төгсөх. Яг энэ мундаг улсад ирснийх энэчнээс энэ боловсролын энэ төвчнийх нь энэ юмыг сайн зулгаагаал буцхал гэсэн тийм зорилготой байгаа. Одоогийн байдлаар бол. А тэгээ тэднийхээ гадуур бол мэдээж жижиг шажиг хийх юм бол байгаа. Тэр үүдээ ингээд төлөвлөл явж байгаа юм. Тийм л төлөвлөгөө. Хамгийн том төлөвлөгөө л ерөөсөө л мастерын зэрэгэл бас нэг чанартайхан шиг нэг хичээж байгаагүй аваадсан даа л гэж бодож байна. Тэ ер нь бол австрал хосууд хараад байхад нэлээд бие даацсан. Тэ ерөөсөө нийгмийн бүхий л тэр өтөктэй одоо янз бүрийн ивэнтүүд ээ тийм юм хүмүүс маш их оролцдог. Хосоороо тий. Тэ хосороо тэгээ цагийг маш одоо манайхан бол ерөөсөө нэг хосороо цаг өнгөрүүлнийх нь гараал яваал те байгальд гараал ингээл явдаг ч тэ эднэр бол хосороо одоо яа тийм янз бүрийн ивэнтэд ордог тэр нь бүр яа ууч хэж болно сонин тийм ивэнтүүдэд оролцдог тэгээд жижиг байсан ч том байсан ч хамаа авахгүй ерөөсөө л юмыг тийм сонирхолтой болгож юу ирэлхийлж идэг нэг тийм юм зөв надад бол ажиглагдсан ер нь бол монголчуудтай харьцуулах юм бол монгол эрэгтэй хүн тэр нөө нэраа хөвгт чинь нөө асаргаа эднэр ер нь бол нэг жоохон мэдлэг хэвтуу тэгээд оролцдоггүй штэ баг. Тийх болохоор яг тийм хариуцлах одоо юу гэдэг нь эхнэрээ уур зүйл цаг харьцуулах цагийг өгдөгч гэдэг юм уу? Тийм дээр анхаард юм шиг байна гэх та. А энд байгаа монгол хосууд гэдэг их юм бол ер нь л мэдгүй одоо миний нүдээр л маш мундаг. Манай монголчууд энд байгаа монголчууд л надтай таарсан монголчууд л ер нь бүгд их мундаг залуучууд хөдөлмөрлөж идэг тий. Одоо энэ австрал хосуудаас юугаараа ялгаатай байна гэвэл тэдний хизээж бид нэр энийг ингэж одоо өдөрт ийм юм амжуулж чадахгүй тий. Бүр төсөөлж үзээгүй юмыг а манай монгол хосууд л энд хийж байгаа юм шиг надад санагддаг. Яг л австрал хосуудад жишээ нь өдөрт
тэгээ 10 цаг ажиллаад орой нь орж ирэнгүүтээ шөнийн 10 цагаас шөнийн 3 цаг 2 цаг хүртэл хичээлээ гээд суучаад маш өглөө 7-оос дахиад ажилд яваад ингээ явна гэдэг бол бас төсөөлөгдөхгүй байл та. Тэгээ төсөөлөгдөхгүй. Тийм байж чи амьдрч ирүүлээ чадахгүй л гэж бодглох л та. Айгу инжой яадаг хүмүүс. Тэгээ ер нь бол тэрүүгээр нь харахад манай Монгол залуучд л үнэхээр бахархмаар. Тэгэл маш их бахархдаг. Тэгээ хосууд ер нь нэг нэгээ маш сайн ойлгох л хэрэгтэй гэж би боддог. Нэг нэгээ сайн ойлгож чадаал хуцааг алдаж болохгүй гэж зөвөр миний хувийн зүгт бол тэгж боддог. Энийг манай хосууд манаас авахын хайхын айж нэ. Одоо би ингээл эхнэрээ нэг жижигхэн юмнэрээс болоод гомдоочлоо шүү дээ. Зөвөр одоо эрхлэлтийн гомдолд явагдаж шүү дээ. Тэнгүүд тэр хооронд маш гой гой юм болох хугацаа байж болно гэж би төсөөлдөг. Тэр хугацааг л алдахгүй нэг хоёр өдрийг ч алдахгүйгээр л зөвөр очил арай ийм асуудал байна. Пан зөвхүүлдэл тэгэл явчихдаг. Ерөөсө хоорондоо ярилцгал их таамаг юм болохгүй байгаа асуудлаа хүмнээс нэг сана асуугаад идэв шүү дээ. Тэрэг бол би амар буруу гэж утдаг. Одоо аваачаалаа гэр бүлдээ ингээл нэгэн болонгот л намаа өстө тэгээд аандаа гэж аваачаал хэлээчтэй шүү дээ хүмүүст. Хөндлөнгийн хүмүүс. Тий, тэрэг жоохон би жоохон ман цоог санддаг. Тийм. Найз нөхөдтэй ч юм уу тийм. Юу нь бол хоёулаа амьдарч байгаа юм чинь тэгэл тэр хоёулаа л тэгэл цагцал ярих хэвээр. Маш их баярлаа. Тэгээд та хоёрын импт хоёроос бүх юуг үздэг. Үзэг алгандаа ингээл арцганмаар санагдаа. Та хоёроос маш их бахархдаг шүү. Баярлаа. За баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа.